Тэгэхээр өчигдөр танай намын удирдах зөвлөлийн хурал болсон гэсэн. Тэгэхээр энэ хурал дээр бас зарим асуудал дээр байр суурь нэгдэг учраас тас хурлыг орхиж гарсан гэж байна л да. Тэгэхээр асуудал шийдэлд хүрч чадахгүй энэ хэвээрээ байх уу, яах вэ, та юу гэж харж байна? За ямар ч байсан өдрийн мэнд. Юу удирдах зөвлөлийн хурал болсон. Хурлаа хуралдуулаач асуудлаа ярий гэдэг санаачлахыг би намын удирдлагуудад тавьсан. Тэгээ хэлцчихэд ерөнхийдөө бол энэ ерөнхийлөгчийн сонгуулийн үр дүнгээр хариуцлагын асуудал бараг байхгүй юм шиг яриа гаргах нь би хурлаас гарсан да. Тэр үнэн гарсан. Намаа зэгслэх юм бол хийх ёстой юм л да. Тэгээ энд удирдах байгаа хүмүүс нь хоёр хандаад хариуцлагыг бусд руу чигэх гээд бас хариуцлах ёстой хүмүүс дээр асуудал ярихгүй өмөөрөөд өнгөлөд байгаа тийм аяс харагдахаар нь л гарсан юм л да. Шадар сайд нь намайг тагнчлал гэн ерөнхий сайд нь үгүйлгэн нэг нь тагнуул дөрөгдлөгч байдаг, нөгөөх нь цагдаа дөрөгдлөгч байдаг. Энэ ертөнцийн түүхэнд ийм юм болж байгаагүй шүү дээ. Замбраагүй шүү дээ. Ерөнхийлөгчийн сонгуульд ялангуяа танай намтай холбоотой дээр 60 тэрбумын бичлэг бол зөнхлөх нөлөө үзүүлсэн гэж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор хариуцлага тооцох асуудлыг бол та санал тавьсан гэж би ойлголоо. Гэхдээ энэ 60 тэрбумын асуудал нодлон жил ерөнхий хурлын сонгуулийн үеэр л анх гарч ирсэн л дээ. Би тэр үед тэр бичлэг гарснаас хойш 3 хоног тэр их хурлын сонгуулийн үеэр чи ирээсээ команд орсон шүү дээ. Манайх нь. Гинчүүж ярьж чадах юм байхад. Би Энголдод хэлсэн сандуугаа юулаа гэж. Ийм алхам хийхгүй бол огт болохгүй гэж. Тэгээ ийм юм яриа суужсэн чи Энголд өрөө санд орж ирэхлээр шууд нүүрэн дээр нь хийсэн. Одоо чи яваа. Өнгөрсөн жил үү? Өнгөрсөн жил. Сонгуулийн их хурлын сонгуулийн үеэр. Тэгээд юулсан ч гүй явсан ч гүй сонгуул өнгөрөөд нэг олон суудлаа авчихаараа санддаг хурлын дарга болгочихсон юм л да. Дахиад энэ асуудал нь сая энэ ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр сэтрээд тэгээд энэ ард түмэн дург уцхад их ихэнх хэмжээний нөлөө үзүүллээ гэж хүн болгон л ярьж байгаа шүү дээ. Би дахиад энэ санддаг өргөдлөгөө гэж өчигдөр ярьсан юм. Эвлүүлэг гэсэн юмнууд ярьцгааж байна лээ. Наадах чи эвлүүлэг биш, одоо би шулуухан бай. Эвлүүлэг биш. Тэгэхээр Ганбаатар гэдэг хүн ярьсан уу ярьсан. Сандуу гэдэг хүн тэр ярьсан зүйлийг дэмжсэн үү дэмжсэн. Дэмжсэний дараа Энголдоор орж инээгээ танилцуулсан. Гурван хүний л асуудал байгаа шүү дээ. Энэ бол эвлүүлэг биш. Тэр эвлүүлэг гэдэг чинь нэмдоржийн хоолойг чапи дуурайхыг эвлүүлэг гэдэг болохоос биш. Энголд сандуу хоёр ярьчихсан юмыг эвлүүлэг гэж яаж үздэг? Одоо болно. Одоо болно. Ийм юм ярьсан. За тэр ярьсан мөнгө авсан хэсгийг би мэдэхгүй. Ямар ч байсан ийм юм ярьж гэн гэдэг чинь бол зүгээр л ярьсныхаа төлөө зайлах хэрэгтэй шүү дээ. Улс төрийн наад захын асуудал шүү дээ. Бүр их хурлын тамгын газрын даргаыг тавихад хүртэл мөнгө авах ухааны юм дотор нь байж л шүү дээ. Би тэр юмыг чинь тоолдгүй, уншдаггүй байсан. Сая яг бүрэн бичлэг гэдэг юм гарсныг нэг үзсэн чинь бүр огид сутгмар юм ярьсан байх. Тэр Ганбаатар гэдэг нь галзуу ч юм уу, согтуу ч юм уу. Ямар хайш итгээд вэ тэр. Гэхдээ ийм хүмүүстэй хариуцлага тооцох хэрэгтэй шүү дээ. Та их хурлын дэд даргын сууд магадгүй танаас бас тодорхой хэмжээгээр хандив авах төлөвлөгөө явж исэн биш байгаа. Нөгөө талаар одоо намдаа мөнгө өгдөггүй, хандив өгдөггүй хүмүүсийг бас халиарууд гэдэг нэг томьёолцсон байх юм. Тэр энэ асуудал. Гэхдээ тэр Ганбаатар гэдэг хүний дээр ярьж байгаа юм бол үнэн садаггүй. Тэгээ тийм улстайгаа хариуцлага тооцох тухай асуудал ярихлаар удирдах зөвлөл дахиад эвлүүлэг гээд бултах гэхэр чинь миний дургу хөрсөн өчигдөр. Би цаашдаа ч энийг ярина гэдгээ ч би хэлсэн. Одоо болноо. Зогс. Наадах чи эвлүүлэг биш. Та нарын ярьсан зүйл мөнөөсөө мөн гэдгийг би хэлээл гарсан юм л да. Тэгэхээр хууль хүчний байгууллагад олон жил ажилласан. Сүүлийн үед энэ бас төрийн өндөр албан тушаалтнуудыг тагн чагнадаг асуудал бас хэрэгс хэтрээд байгаа юм болов уу? Хөрсөх сайдыг тагнсан л гэн одоо дагсан л гэн энэ асуудал дээр ер нь та юу гэж харж байна? Тагнуулын ерхий газар бас бичлэг алдсан уу? Эсвэл энэ одоо өөр ямар их сурвалжтай байж болох уу? Та юу гэж харж байна? Ер нь сүүлийн жилүүд манай энэ хууль хяналтын байгууллага энэ элбэг доржийг ерөнхийлөгч байх үед алийнхаа алдсан шүү дээ. Энэ чинь одоо хуучны нах яам гэж байх үед чинь би 10 жил прокурор хийсэнгүй шүү дээ. Нах яамны үед ийм байгаагүй юм шүү. Одоо би тэр нах яамнаас дулаан дур хуулийн байгууллагатай болчлаа шүү дээ. Тэр Баатар Хөрсөх хоёрын хоорондын яриа бол яалтчгүй энэ хоёр хүн ярьсан үнэн байлаа. Энийг одоо бас эвлүүлэх гэж шогтохгүй байлгүй. Энэ жижигтэй асуудал, энэ жижигтэй асуудал. А энэ яриаг яаж бичиж авах гэдэг чинь тусгаалганы л хийдэг ажил шүү дээ. Өөр хэн хийдэг? Өөр хэн хийдэг? Наад хууль усаар тагн чагнаж яана гэдэг юм чинь би хэд хэдэн удаа ярьж байгаа. Энэ ийм юмнууд явагдаад байна. Энд чинь хатуу хуультай байдаг шүү дээ. Огт болдог ажил шүү дээ. Манай тагнуулын газар их чинь зөвхөн гадаа тагнуул хийдэг газар шүү дээ. Одоо бол улс төрчдийн газар болчлаа шүү дээ. Тэгээ сүүлд нь хөрсөгтэй холбоотой тэр нэг Батуулдын бичлэг мэтлэг гэж юм гараал тэрийг би ажиглаад байсан юм л да. Энэ юу болоод байна гэж. Би бол альч талын үйлдэлүүдийг хараад байсан болохоос барин 50 аль талд нэг талд нийтэх гэд хэцүү байсан юм л да. Тэгсэн чинь харин энийг шалгахгүй байна гэж хөрсөгийн алууныхан мэдгэлгэнгүүд маргааш нь баримтчилгааг хийгээд тэгээ өчигдөр намын удирдах зөвлөлийн хурал болохын яг өглөө тэр Баатар Хөрсөх хоёрын бичлэг залуу.com сайт дээр тавьж байгаа юм да. Энэ залуу.com гэдэг чинь манай удирдах зөвлөлийн гишүүний эзэмшлийн өмчлөлийн сайт шүү дээ. Жишээ нь тэр бичлэг хийгдсэн байлаа гэхэд удирдах зөвлөлийн хурлын өглөө тэрийг залуу.com дээр аваач тавина гэдэг чинь нарийн зохион байгуулалтын ажил байгаа үстэй. Тагнуулын байгууллага ерөнхий сайдын харьяанд ажилладаг гэдэг утгаараа магадгүй одоогийн ерөнхий сайдыг бас хардаад ах шиг байна л да. Нэг нь байж магадгүй гэл нөгөөх нь бий биш гэл явцгааж байгаа шүү дээ. А зүгээр энэтэй холбоод яриад байх нэг юм байна. Энэ нэг засгийн нэг хоёр дугаар хүн хоёр хоорондоо ийм юм байдалд орж яана гэдэг нь өөрөө хариуцлага ярих асуудал. Энэ бол аимшигт. Энэ ертөнцийн төөхөнд байгаагүй. За нэг засгийн нэг хоёр дугаар хүн хоёр. Мөн үү? Одоо тэгээд Хөрсөхийг урагчаар нь дуудаад өчигдөрөөс хойш алийг нь алдуулж яана л да. Тэр нэг Монгол нааданд Монгол морь уралдах ёстой гэдээ хэлчихсэн тэрнээс болоод инкул өмчлөө гээл ингээл бөө юм нааш өнөөдөр явж. Гэхдээ тэр Хөрсөх тэр Монгол наадмын тухай ярихаас өмнө эхний шатны санал хураалт үеэр чинь 100 мянган саналаар хотод инкул ялагдсан. Дараагийн хоёр дахь шатанд дахиад 100 мянгаар ялагдсан. Тэгэхээр тэр хэрлий Монгол морь хөрсөхийн яриа чинь тэр сонгуул төлөөсөн гэдэг чинь худлаа. За. Сандугаас гадна бас хариуцлага хүлээх ёстой хүмүүсийн дотор магадгүй намын дарга байх ёстой болов уу гэж та ойлгоод байгаа шиг байна, тийм үү? Хүлээж л таар шүү дээ. Нэр дэвшсэн биз дээ. Ялагдсан биз дээ. Тэгээ би хариуцлага хүлээнэ уучлаараа би ялж чадсангүй нэг намын гишүүд дэмжигчд ард түмнээс нэг уучлалт хуучиж болно та. Өнөөдөр хүртэл юм байхгүй. Өчигдөр би тэр өдөрт зөвлөлийн хурал дээр орж ирээд нэг ийм хэлчих болов гэж гордож суусан байхгүй юу. За энэ хүн нэг том дүгнэлт хийсэн байх учиртай. Ийм уучлалт наад зах нь гуйх байх. Өчнөө хүний хөдөлмөр хоёр шаттаа сонгуул анх удаага хөрөнгө хүч гэж цадаггүй шүү дээ. Одоо уучлаарай одоо та бүхний итгэлийг би нэг биелүүлж чадсангүй гэж хэлчих юм байх гэж бодчихсон чинь сандугаа хамгаалаад дуусгалаар чинь болохгүй байгаа шүү дээ. Тэгэхээр намын баг хурал боллоо гэж цаашдаа намын их хурлыг хуралдуулж намын даргаыг солих асуудлыг тавих ёстой гэж та үзэж байгаа юм байна, тийм үү? Намын дарга өгнө гэж инх бол нэг дуурах нь нэг юун дээр юм бэлээ интернетээр нэг шин дарга сонгоно гэсэн үг хэлсэн байлээ л дээ. Тэгэхээр энэ шин дарга гэдэг юм а яаж сонгох юм гэдэг асуудал байгаа байхгүй. Энэ ном одоо энэ байдлаасаа гарч чадах юм уу? Чадах юм уу? 20 оны сонгуульд энэ ном хинээр удирдуулж орох юм гэдэг асуудал байгаа байхгүй. Тэрийг удаа шийдэх гэдэг байгаа байхгүй. Зарим хүн залгамжлагчид юм тавиулах гэдэг шүү дээ. Энэ явахгүй. Явахгүй гэдэг чинь саяын сонгуулиар бүр маш тодорхой болчлоо шүү дээ. Та ерөнхий сайдыг хэлэх гээд байна да. Залгамжлагч гэдэг нь. Аа. Залгамжлагч гэдэг нь магадгүй одоогийн ерөнхий сайдыг хэлэх гээд байна уу? Тэгсэн чи тэгж хэлсэн чи яадаг. Тийм л юм хийсэн шүү дээ. Болно л доо. Тэг өөртөө дүгнэлт хийх хэрэгтэй шүү дээ. Чадахгүй юу гэдэг. Надад бол өнөөдөр хамгийн сони юм тэр байна. Тэрэндээ гүрж чадах юм бол наадах удирдах суурь чинь өрөн мөрдгөө нөө огцрох хэрэгтэй. Энэ сонгуулийн нэр дэвшигчийг буруу тодруулсан, сонгуул ялагдсан хариуцлага удирдах зүйл баг хурлтайгаа хүлээх хэрэгтэй. Одоо энэ удирдах зүйл баг хурл хоёроос хүлээх юм юу ч байхгүй. Ард түмэн хотод 100 мянган саналаар ялагдсан намынхаа даргаыг солих ёстой л гэж дүн тавиад байна шүү дээ. Өргөдлөө өчөөд явчих гэхлээр зууралдаад хэвтээд байна шүү дээ. Тэгэхээр би юм ярихаас яадаг юм. Би жишээ нь энэ сонгуулийн үеэр Инколдыг дагаж Багван дамд баруун 5 аймгаар явсан. Өхөө хатны явсан би. Баруун 5 аймагт 27 мянган саналаар ялжаж Ганбаатрын өмнө арай ядан байж орж тусч байгаа. Би эсрэг ажиллаагүй байгууц. Би эсрэг ажиллаагүй шүү сонгуулиар. Чадлынхаа хэрээр зүтгэлээ болсонгүй. Одоо өөрсний үг хэлэх хэрэгтэй шүү дээ. Уучлалт гуйх хэрэгтэй шүү дээ. Инг болд. Одоо инх хоёр сонгуульд ялагдчихаа жилийн дараа би биш нам миний эсрэг ажилласан гэж бухсан юм л да. Өнөөдөр юу болж байгааг гэхлээр сарвалаагүй байхад би ялагдаагүй манай намынхаа эсрэг ажилласан гэж нөхтө бухаж эхэлж шít. Жишээ нь хөрөлсөхийг. Хөрөлсөхийг. Өдөр Баатартай яриад л сонгуулийн дараа сүрттэй шít. Бид нар бас элвдэрж нүгээр бүх юм шийдсээр байгаа л хан мөргөл унж байгаа шít. Энийг эднэр юу гэж үсэх юм? Эрдэнтээс эхлээд. Намын дарга солигдсон солигдоогүй ерөн зөвөр намын дарга ерөнхий сайд байх ёстой гэдэг зарчмыг цаашдаа барих ёстой гэж тавьсан. Инколдыг ерөнхий сайд болчих гээд инх төвшин маань мэдсэн. Зөндөө гүйсэн шүү дээ. Ер нь би нэг юм бодоод байгаа. Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшихгүй гэж амлуулах хэрэгтэй байна гэж би одоо бодож байгаа юм шүү. Их хурлын сонгуульд нэр дэвшээд нам тулгааж орж байгаа хүнийг бүр үгийг авах хэрэгтэй байна. За би 4 жил ерөнхий сайд хийнэ засаг толгойл. Ерөнхийлөгчийн сонгуульд би орохгүй. Би 4 жилийн юм ажлын үр дүнгээр дараачийн сонгуульд та нарт уулзнаа гэж хэлж амийг авчиж энэ этгээдүүдийг нам толгойлуулж их хурлын сонгуульд оруулах болохгүй юм байна. Ерөнхий сайд намын даргыг зүгээр ерөнхийлөгчийн сонгуульд хүрэх нэг гишгэр болж өшгөлчгөл. Тэгэл тэр ерөнхийлөгчийн суудлаар суучхад өөрийнхөө үгнээс гардаг хүнийг намын дарга ерөнхий сайдаар тавиад бүгдийг удирдах ганцхан зорилго явуулж байгаа. Ер нь бол намын дарга бол ерөнхий сайд шууд болдог 4 жил хугацаа гүйцэдэг. Ийм л хатуу нөхцөлтэй л энэ намыг цааш авч явахгүй л энэ ёстой бүтэхгүй юм байна. Хурлаар намын даргаыг хэрвээ солих асуудал хөндөгдөх юм бол магадгүй одоогийн ерөнхий сайдыг шууд намын дарга болгочих ийм сонирхол бас байгаа бах тийм үү? Ийм сонирхол байгаа учраас наад бүх балиар юмчил явж шít. Мөн үү? Тийм учраас би л энэ намыг цэгцтэй болгохын төлөө явна шүү. Одоо болноо би. Эднэрийг дэмждэг, дэмжсэн, твчдэг, твчсэн. Энэ нам дотор ийм бөхөрсөн жижиг бүлэг байна. Мөн үү? Эднэрийг байх ёстой байранд нь тавих ёстой гэж үзэж байна жишээ. Мөн үү? Зарим нэг нь хөөх хэрэгтэй. Энэ 60 тэрбум ярьсан тэр санд намд байх байлгаж болох уу? Жишээ нь. Мөн үү? Би байх ёсгүй гэж үзэж байгаа. Нэг нам, нэг засагт байж байгаа одоо 1 2 дугаар хүмүүс нь хоорондоо толхилцоод эхэллээ. Тэгэхээр ер нь цаашдаа бас танаа энэ одоогийн засгийн газрыг одоо огцруулах зүйтэй гэж танаа их хурал дахь олонхын бүлгийн гишүүдийн нэлээд хэдэн гишүүн гар үсгийг зураад эхэллээ гэдэг юм асуудал байна. Тэгэхээр магадгүй одоогийн засгийн газрыг огцруулах шаардлага байгаа юу та гэж харж байна. Тийм сураг дуулдал байгаа шүү дээ. Наадах чинь зөөлөн аргаар асуудлыг зөв зохицуулж чадахгүй бол дахиад энэ сандуугийн юм л явна шүү дээ. Сандуу өчигдөр өргөдлөгч гэсэн бол өнөөдөр бичих байхгүй л байсан юм шүү дээ. Мөн үү? Тэгэхээр наа чинь бол асуудал байх. Ер нь бол энэ нам зэгцрэхгүй болохгүй, ийм замбрааг байж болохгүй шүү дээ. А яг үгүй бол одоогийнх шиг байдлаараа нузаарсаар мовчирсаар байгаад 20 он сонгуульд ороод бүгдээрээ гудамжинд гарч ялагдах хоёр л зам байна шүү дээ. Магадгүй засгийн газрыг солих юм бол алтан уягийн засгийн газрыг огцруулсан ардчсан намын алдаг давтахгүй гэсэн болгоомжлол бас байх шиг байна. Тэрнээс айгаа суугаад байх юм бол тэгээд харсаар байгаад 3 жилийг алдах юм уу? Одоо бол энэ 65 гишүүн энэ байдалтай дүгнэлт хийгээд шийдвэрээ гаргасан дээр дээ. Энэ өдөрт зүйл баг хурал хоёроос хүлээх юм байхгүй. Уг нь бол одоо 65 их хуралд байгаа ийм одоо олонхын бүлэг бол засгийн газраа тогтвортой ажиллуулах нь танаа намын бодлого одоо хэвийн өргөжлөхөд нөлөөтэй биш үү? За засгийн газар тогтвортой байна гэдэг чинь судалтайгаа зурлах хэлнэр юм шүү дээ. Би хамгаалдаг л хүн л дээ. Гэхдээ ийм үр дүн гаргачихсан, сонгуулийн үр дүн гаргачихсан засгийн газартай ч юм ярих болохгүй юу? Тэгээ энэ ерөнхий сайд чадвар сайд хоёрын байж байгаа царайг нь хар. Ийм байж болох уу? Альч намын засаг. Энэ чинь Монголын төр шүү дээ. Монгол улсын засгийн газар шүү дээ. Ягаад чадвар сайдтайгаа зөв болж чадаагүй юм ерөнхий сайд. Нэг л танхимд зэрэгсээ сууж байгаа шүү дээ. Өдөлдөж чадахгүй байл гэсэн.